Somewhere in the proud hair. За, энэ дээр манай ангийнхан байна. Тэгээ монтажны зургийг доох гэж байна. Жингүн байна. Хүүшээ тэгээд ирээгүй. Зурагч нь Товчлохгүй товчлоо нэг биз дээ. Над чинь цэвэрхэн харж байна. Шил байна уу? Би өөрөө даруул. Яа, порно ингэдэг. Дамби. Гэ та. Үгүй. Би олон сайхан зүрх авчаач. Хүүхдэр өгөхгүй. Нэг ийм болсон байна. Юу, одоо бид монтажны зурагтай. Одоо тэгж байгаа тонхны хоёрын зургийг харуулнаа. Нэг Одоо энэ ингээ бүтэн бичлээ. Нөгөө нэг ярьж байгаа юм аа хэлдэг. Нөгөө нэг фильтр чинь би Камер. Yeah. Нөгөө нэг баахан камер. Оо, ийш харуул. Үе. Lights, camera, action. Нүрж мүрээр ингэж юм. Ой, миний бооз гац. Надад ганцхан бооз байгаа, наач аваа явчих. Аа, яг. Аа. За, нэг авъя. За. Би сая л юм санаа байна. Одоо өөрчлөлт. За, би Миний чингүү хоёулаа авч өгөөрэй заа юу. Би зогсож байгаа за. За, нэг, хоёр. За, энэ шиг хажуу тийш авъя. Яава. За. Ээ яана шин царай. Яг юу юу юу. За, позоорой. Позоорой. Бүгдээрээ нийлж байгаа нэг позоорой. За, ингээд үсний шампунь реклам тоглож байгаа арай юм байна. За, бэлэн үү, Заяа? Янз юм байна уу? Тэр юу ч байсан мөрөө жоохон дээш нь өргөөд доош. Аа? Наа чи ямар жижигхэн мөртэй. Чи жага хажуу тийш шийдэр заа. За, 1 2 3. Дахиад жоо өндөр шийдэх юм. Чи яг энэ рүүгээ хараад байна. 1 2 3. Яа гоё. Аа, наа чи гоё. Бас сонин сонин юм сэтгэж. Оо, ороогүй. Хийх үл. За, нэг гоё. За, 1 2 3. За, дараагийнх нь. Миний аль мөртөө байна уу? Чи шатнаа. Анимын ингээ групп болж байгаа тэгс мэдээ дарга шиг заяа болоо. Одоо нэг инээж минь жаа гэж бус ингэж минь ч юм ингэж минь. За, ингээд дээлтэй сагсны хувцастай. За, энэ бас дээлтэй, энэ бол хувцастай. Одоо энэ чинь ингээд манай сагсны юуны зураг авч байна. Кино зураг. Чи яг кино зураг шиг л харагдаж байна. Дүүлийн нисдэг гэдэг шүү дээ. Дүүлийн нис гэдэг нэртэй кино. Аа. Бөмбөг гэдэг кино гэдэг. За, сэтгэл ямар байна да андаа? Ойлгоо. А? Галгаа. Тэр ирээн гарсан ямар байсан бэ андаа? Яг юм нэрээ гарахаар яа гоё юм. Үгүй ер нь зүгээр. Тэр гэртээ нэг цагийн өмнө ирээд даарах ирсэн бэ андаа. Яагаад ч вэ? А? Би яадаг ч шүү дээ. Чи даарсан юм байна. Чи daarаад яагаад ч вэ? Юу үзэж байгаа андаа? Pinterest ухаж байгаа юм андаа. Чи энэ биет болох уу андаа? Энэ холбоо байна. За. Өөр. Хар охин андаа. Ангийн охидууд минь ангийн хэсэгтээ. За, ингээ хонхны баярын бэлтгэл явж байна. Би энэ бичлэгнүүдийг эвлүүлнэ. Oh my God. Who is this guy? Thank you. За, Ээшийн бодлого ил бас хэр байгаа сэтгэл юм. Аална. Ер нь 800 авах уу? 800 бай гэж байна. Амаа. Хэд авах вэ? 800. Чиний цаас. Тэр хэд авах вэ мөнгөтэй? 800. 12 хүн байсан бол 12 бичдэг бичсэн шүү дээ. Сургуулийн алдарт бүжиг явах гэж байна. Чи яасан чи? Йой. Хийж бол. Маргааш үлээж. За одоо ингээд special хичээлдээ явалт явагдаж байна. Одоо Заяатай уулзаж байна. Одоо бид нэр Заяаг хэрхэн яаж ямар болсныг харцгаая. Заяа, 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 Заяа. Үу, Заяаг хараарай. Нөгөөх нь энэ хэнийх юм? За Нээрээ чамайг би бүрдэн. Дажгүй шүү. Өчигдөр би орж 5 минут самбар чимчээ тэгээ гарсан. Наад дээр өмссөн. Чи ямар аймар аваа. Заяа. Заяа, Заяа, Заяа. Би угаасаа таны эндээс авсан. Өө ээж ярих хүүхдээ ээж хүүгээр юм ээж чадахгүй юу? Тэгээд талгаа. Ээж яач. Үгүй 11-ээс асуу л даа. Эндээс олчихсон. Ингээд нэр чинь гарчих юм уу? Нөгөө тийшээ гарч. Та энийгээ буруу хийсэн. Наадахаа энэ талд нь зүгээр. Наа толь чи ингэж харагдаж байгаа шүү. Зөвхөн буруу талдаа гаргасан юм чи. Хүний хонх зүүж залгаж Өө баруунаа зүүсэн юм уу? Өө манай багшийн зүрх нь баруун талд яваа. Тэ чин тушаа газартай биш. Энэ тавь. За. А за багшийн хонх зүүж шүү. Жоохон доошоо хобби. Энд үү. Энд үү. Яа яа. Багш нар төгөх юм. 21 цэцэг үдээс наа чи үдээс хойш бүр далт тийм. Үдээс хойш нөгөө нэг орой шоун дээр та хоёр бүгдээрээ нэг. Oh wow. Энэ Чингүүний бага нас бай. Энэ манай бага нас бай. Заяа. Гоё хий шүү заа гоё инээгээд гоё шүү. За за. За зүгээр байгаа. За тарих зэрэгтэй Нац багштай 12-ын А анги. 2025 оны эсэгч хамт сургуулийн зүгээс бас бяцхан хүндэтгэл үзүүлж байгаа минь хүлээн авна уу. Ингээд эрхэм багш нартаа мөнгөн анхны баяраа. 날. За, нам мөрүүдөө бүгдээрээ гэрийн даалгавраа бичиж ирнэ шүү заа юу. За. За, үндсэн мөрүүдийг гэр дээр бичиж ирнэ. За, дараагийн багш Монгол хичээлээ ингэ орчлоо. Дараагийн хичээлийг манай Болор эрдэм багш үргэлжлүүлнэ. Хоёр багш бахан түгээс тэр амьдралыг хэмээх далайд аялах тэр аяллахын зам нь үргэлж хардан байх болтугай гэж хоёр багш хүсдэг. Тэгээд багш нар чанартай амьдралын хамгийн сайн сайхан минь бүхнийг хүсэн ерөөг бол та нар маань чадна шүү, амжилттай байгаарай гэж хүсье. Тэгээд хоёр багш та нарт хайртай шүү гэж. За, аяллын их далайгаас бүгдээрээ амьдралын их далайд сэлгэж байгаа хүүхдүүддээ аз жаргал сайн сайхан хүсье. Тэгээд миний хүүхдүүд одоо хаашаа гарч Ингэе. нэг юм үзүүр. Ингэе одоо бид нар та нар сая амьдралын далайд үзэж өгч багш тийм үү? Тэгээ хоёр багш маань багш нь та нарыг ингээд амьдралын далайд үзэж өгч байгаа. Ингээд багшийг нь одоо анхны 12 дахь та болж байна. Нэг хэсэгтээ багшлахгүй гэж байгаа. Багш та юу гэж байна? Манай өмнөх төгсөлд ийм байгаагүй шүү. Одоо би яг тэр талаар ярих гэж байна. Багш нь яг сүүлийн үед та хэдтэй маш их баярлаж байгаа. Яагаад гэвэл яг нэг сүүлийн хэдэн сар ерөөс намайг уурлах мэдэж байгаа тий. Та ерөөсөө хичээсэн байх гэж би бодсон ш та хэдийг. Би жоохон мэдээж Маш их ингээд хичээл зүтгээд ингээд одоо жишээ нь ингээд зорилгын хүч гэхэд 7 дугаар байранд орлоо тийм ээ. ЕШ-ийн сорилууд дээр аймар их ахилаа. Ингээд 12-ийн А-гийнхан л ингээд ирээд суугаад хичээлээ хийдэг гэл багш нараас ингээд ангийн багш ангийн багшууд дээр гоё байдаг юм байна. Аймар тийм бахархмаар ч юм шиг. За миний хүүхдүүд ингээд хичээж байгаа юм байна гэх аймар тийм бахархдаг байна. Тэгээд та бүхэндээ цаашдын амьдралд хамгийн сайн сайхан багш хүсье ерөөгөөд жижигхэн гарын бэлгээр бэлдсэн байгаа харуулсан за. Тэгээ сургуулийн шив зам хэрэгтэй байгаа. 20 жилийн уулзалт нөгөө юун дээр дурсгалын цомог дээр бичигдэх байх. Яг 20 жил болоод одоо чинь 25 гэдэг чинь 20 жилийн дараа хэдэн он билээ? 35. За. Ангийн дараа би анги хамт олондоо амлаж байна. Төгсөөд явсан ангийнхныхаа төөрөг заяагаараа түрхэн холдсон нөхдүүдийнхээ араас нь залгаж уцтана. Амьдралд нь холбож учруулна. Энэ биеэ зориулна. Итгэл сэтгэлээрээ чаргууцалдана гэдгээр тангараглаж байна. Харин та нар даргынхаа үгэнд орж групп чатантаа идэвхтэй байж гэрийн хаягаа тодорхой болгож утас шөрмөсөө асаалтай байлгаж уулзаж мэндтэй, устай мэдээлэл солилцоотой байна гэж амлаад бай. Амлаж байна. За гурван удаа хэлье. Амлаж байна, амлаж байна, амлаж байна. It was just two lovers sitting in the car, listening to Blonde, falling for each other. Pink and orange skies, feeling super childish. No Donald Glover. Missed call from my mother. Like where you at tonight? Got no alibi. I was all alone with the love of my life. She's got glitter for skin, my radiant beam in the night. I don't need no light to see you shine. It's your golden hour. You slow down time in your. Дандаа. Дандаа. Сайн байна уу? Тэгэхээр. Сайн байна уу? Энэ манай ангийн хүүхэд биш ээ. Хоёр удаа хэлэх гэсэн. Хоёр хамгийн ихтэй хоёр. Аймар сурчсан болоо орсон юм шүү. Тэгэхээр нэг удаа хэлээ. Тэгээ сая хонхны гоёнд болохоор 9 цагаас ирсэн. Тэгээд хулаан нь 10 цаг ирсэн. Тэгээд бид нарт бүгдээрэнд нь юм цэцэг өгсөн. Тэгээ бас дунд нэг юм захиа өгсөн. Тэгээ одоо энийг уншъя. За. За нэш биш. За. За сайн уу миний бронуудаа. Өнөөдөр та нарын минь өдөр шүү. Ирээдүйд бүгд хүссэн сургуульдаа орон хүссэн мэргэжлээ эзэмшээд бусдыгаа манлайлаарай. Найз нь та нарыгаа үргэлж санаж уйлдаг шүү. За ха ха ха. Хэрвээ та нар минь байсан бол би биш байсан бол эд нар намайг ингэхгүй байсан байх даа гээл та нар миний хамгаалж биш та нар миний хамгаалагч баатар тайвшруулагч тайтгарал байсан ч би та нарын тийм болж чадаагүй. Чадаагүйдээ дотор нэг л гунигтай бас харамламаар тэгээд хайртай шүү. Хуланг зөөлөн үнсэлт гэнэ. А Хулангийн зөөлөн үнсэлт гэнэ. Энэ оруулах. Тэгээд би нэг хэлэхэд найз нь баярлалаа. Очоод хүүгээ. Жоохон бичгийг ойлгосонгүй найз. За тарыг. Энд нэг зураг авах. Юу ч хийсэн багш нарт чинь гоё л харагдах байсан. Чи нэг юм ийм Та нар бүгд ингэж хийж юм бэ гэсэн. Чи юм. Би өөр юм тавих. Үерч дасаж.